Халхын голын дайны ялалтын 80 жилийн яг тэмдэглэх ажлын хэсэг хурлдлаа. Ажлын хэсгийн дэд хороод хариуцсан ажлыг тодорхой хуваар гүйцэтгэж байна. Ирэх 9-р сарын 3 гэхэд бүх бэлтгэл ажлаа хангаж дуусгана гэж мэдээллээ. Дорнод аймагт байдаг Жокоб Жанжин болон Халх голын дайны төвхтэй холбоотой хөшөө дурсгалуудыг засаж сэлбэх ажил бараг дууссан. Мөн хөтөлбөр боловсруулах, Ахмад дайчдад хүндэтгэл үзүүлэх, Орос Монголын хамтарсан дайчин нөхрөлийн замаар аяллалыг зохион байгуулах ажлууд эхэлсэн. Халх голд шин сум барих ажил 75%-тай үргэлжилж байгаа юм байна. Аймаг нийслэл дүүргүүдийн хэмжээнд дайнд оролцсон ахмадуудыг хүлээж авах хүндэтгэл үзүүлэх ажиллагаанууд байгаа. Нэг удаагийн бусцлтгүй төсөлмж өгөх нэг хүнд 5 сая төгрөгийн асуудал бага төсөв нь манай багцд байж байгаа 8 сард нэрс нь гараад ирэхэд эцэлж гарахаар энэ мөнгөнүүдийг олгочихно. Ер нь нийт ажлын явц бол одоо бол зам талбайгаа хийж байгаа. Зөвлөгжүүлэлт бол бас одоо нөгөө ногоон талбай мод тарих ажлууд хийгдэж байгаа. Бүх нөөц боломжоороо ажиллаад одоо ер нь дуусгаж хөлөөлгөж өгнө гэсэн ийм байр байдалтай ажиллаж байна. Эх орон тусгаар тогтнолынхаа төлөө тэмцсэн энэ дайны түүхийг хойч үеийнхэндээ таниулах Монголын түүхийн баримтуудыг өргөн нэвтрүүлгийн хэрэгслээр дамжуулан нийтэд таниулах ажил 2019 оны 1-р сараас хэрэгжсэн. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн тухайд он гарснаас хойш Халх голын сэдвтэй холбоотой 55 нэрийн контент бэлтгэж, энэ сэдвийн хүрээнд Оросын холбооны улсын Звезда телевизтэд бүрэн хэмжээний уран сайхны кино болон баримтат кино бүтээхээр зураг авалтаа хийж дуусжээ. Эдгээр цувралуудыг бүтээх гэж Монгол улсынхаа нутаг дэвсгэрт 3500 км зам туулж зураг авалтыг хийсэн. За 5 баг туваагдаж 30 гаруй баримт дуран сайхны тавилттай 16 зураг авалтыг хийж идэвгээ одоо пост продакшна Москва хот нь бол хийж байгаа. Нийтдээ үндэсний олон нийтийн радио телевизээр 54 нэрийн контент давхарцсан тоогоор Монголын радио 30 удаа 39 дугаарын 390 минутын нэвтрүүлгийг 20 бидээтэй цацсан бол Монгол телевиз MM агентлаг 48 ярилцлагыг өөрсдийнхөө одоо бас хүслээр дөрвөн төрлийн шторкийг өдөр 4-6 удаа бол халах голтой холбоотойгоор бол цацж байна. 100 сая төгрөг манай яамд баталж өгсөн байгаа. За энэ 100 сая төгрөгийг 8 арга хэмжээ энд зохион байгуулж хуваарлаад ингээд ажиллаж байна. За ерөнхий боловсруулалтын сургуулийн сурагчдын дунд ялтын ойг өгсөн асуулт хариултын уралдаан Орос хэлний олимпиадуудыг 7-9 сард гэж бид нар төлөвлөж байгаа. Халх голын дайны ялалтын 80 жилийн яг тэмдэглэх гол үйл ажиллагаа 8-9-р сард болно. Бидэнд бэлтгэлээ хангах ганцхан сарын хугацаа үлдээд байгааг шадар сайд сануулад шинээр олон санаа нэмэлгүй эхэлж төлөвлөсөн ажлаа чанартай сайн гүйцэтгэхийг үүрэг болголоо. Одоо нэмж шинэ ажил одоо аваад би бараг л амжихгүй болоо даа л гэж бодож байна. Ингээсээр гадаг шинэ юм нэмээд ингээд чанарг болоод төрүүчийн төлөвлөсөн юмнуудыг шолигтоод хийж чадахгүй шинэ юм хийнэ гэж амлаад тэр нь олигтой болж чадахгүй бол энэ комиссийн ажилтаа их холбогдно. Тийм учраас тэрийг одоо хэлье. Халх голын дайны ялалтын ойг тэмдэглэн өнгөрүүлэх хүрээнд 9-р сарын 3-ны өдөр Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин Монгол улсад айлчлана. Мөн Оросын албаны улс болон бусад хөрш орнуудаас зочид төлөөлөгчд олон ирэх учраас зохион байгуулалт цэгцтэй гадны төлөөлөгчдөд хүртээмжтэй байх нь чухал гэдгийг хуралдаанд оролцогчд мөн хэлж байлаа.